хүчин чадлыг нэмэгдүүлэх талаар авч байгаа арга хэмжээ ажлын явцын талаарх асуултын хариуг сонсноо. За ажлын эсхийг танхимд өрж байна. Зандан шатар сайд нааш ясаж байгаа. Өөр байна. Төрчлөөс урчлан сэргийлэх хэлтсийн дарга. Монгол улс Оросын холбооны улсын ханх мондын бомбыг олон улсын чанартай болох хүч чадлыг нэмэгдүүлэх үйл ажиллагааг нь өнгөн шуурхай болгох талаар ижилж байгаа зүйл талаар улсын хурлын гишүүн Сэдвэнчгийн асуултын хариултыг танилцуулъя. За асуултын хариултыг албан тоотоор 2011 оны 3 сарын 1-ний өдөр хүлээн аваад 3 сарын 3-ны өдөр хэрэглэх газар төргүүлсэн байгаа. За нэгд асуулт хан хилийн бомбтын ангилыг олон улсын болгон өөрчлөх үйл явцын талаар. За гадаад харилцааны үйл ажиллагааныхаа үндсэн чиглэлийн үрэнд Монгол улсын хилийн тухай хууль, Монгол улсын их хурлын 2022 оны 20-р тогтоолоор батлагдсан Монгол улсын хилийн талаар төрөөс өрнөх бодлого, мөн улсын хурлын аюулгүй гадаад бодлогын 1000 орооны хилийн хэлтийн байгууллагуудын талаар хор хэмжээний тухай 2009 оны 13-15-12 тогтоолыг удирдлага болгон ажиллаж байна. За энэ тогтоол хуулиар бол тодорхой үүрэг чиглэл функцууд бол өгсөн байгаа. За хилийн бомбт болон Монгол Оросын улсын хилийг хэлбэрчлэнсэн журмаар нэвтэх тухай Монгол улсын засгийн газар Оросын холбооны улсын засгийн газар хамт хэлцээрийн дагуу Монгол улс Оросын холбооны улсын хилийн ханх мондын бомбт нь одоогийн байдлаар хоёр талын байнгын зорчигч ачаа тээврийн харилцааны бомбтын гормоор ажиллаж байгаа. 2010 оны жилийн мэдээгээр тус бомбтоор бол 17,445 зорчигч 3,651 тээврийн хэрэгсэл нэвтрсэн байна. Тус бомбтыг олон улсын зорчигч ачаа тээврийн харилцааны бомбт болох асуудлаар 2003 оны 8-р сард Монгол улсын ерөнхий сайд Оросын холбооны улсын бүгдэнд бурайд улсын ерөнхийлөгч Шасан Потаповд эрхүү мужийн захирч Шасан Говерн нартай уулзаж уг бомбтыг олон улсын статуст олохлоо санал солиж байсан. За гадаад харилцааны яамнаас ханх мондын бомбыг олон улсын зэрэгт олох саналыг анх 2003 оны 12-р сарын 16-ны өдөр Оросын талд албан ёсоор тавьсан. За тэр үеэс хойш Монголын талаас тус бомбын зэрэглийг өөрчлөх асуудлыг хоёр улсын засгийн газар хоорондын комиссийн хурал бус нутгийн хамтын ажиллагааны дэд комиссийн уулзалт болон албан ёсны айлчлалт ажил төрлийн уулзалтын үеэр байнга хүндэн тавьж ирлээ. Орос холбооны талаас хилийн бомбын дэд үцийг байгуулах төсөв хөрөнгө төлөвлөгдөөгүй гэдэг шалтгааны улмаас тодорхой хариу өгдөг байсан. Харин 2010 оны 1-р сарын 13-нд одоо манайхаас бас удаа дараа шаарч ярилцж байсан үр дүнд гадаад харилцаа Оросын холбооны улсаас нот ирүүлж уг бомбын зэрэглийг өөрчлөж олон улсын болохыг зөвшөөрч, харин бомбыг практикт нээжлуулах хугацааг хилийн бомбт болон Монгол Оросын улсын хилийг хэлбэрчлэн нэвтрэх журмаар нэвтрэх тухай хоёр улсын засгийн газрын хоорондын хилцээрийн 3-р зүйл заасны дагуу шаардлагатай дэд бүтц төхөөрөмжлөлтийг хийж дууссаны дараа дипломатч журмаар мэдэгдэх саналаа илэрхийлсэн. За ханх мондын бомбыг олон улсын чанартай бомб болох асуудлыг дөрвөлжлэх тодорхой болох үднээс 2010 оны 6-р сарын 2-ны өдрөөс эхлэн олон улсын чанартай бомб болгон нээх тодорхой юм хугацаатай саналыг Оросын талд тавьсан. Одоо энэ саналыг 6-р сарын 2-ноос эхлээд олон улсын чанартай болгоё гэсэн юм саналыг хугацаатай тавьсан. Энийг бол Оросын тал зөвшөөрөөгүй. Товчор бол ханх мондын бомбыг олон улсын зарчигч ачаа тээврийн харилцааны бомб болох эрхцүүн үндэс бол бүрэн тавигдсан боловч одоо дэд үзэс тоногшлтыг хийсний дараа болно гэж үзэж байгаа Оросын талын байр сууриас шалтгаалаад хүлээгдэж байна. Өөрөөр хэлбэл манай талаас шаардлагатай бүх арга хэмжээг авч ажилласан. За 3-р асуулт Оросын холбооны улсын хилэг айлын байгууллага манай иргэдэд хүндэрч ирэл учруулдаг асуудлаар ханх тусанд хамтарсан улсдыг зохион байгуулах Оросын холбооны улсын хилийн хяналтын холбогдох байгууллагуудтай хийсэн уулзалтын үр дүнгийн талаар тодорхой мэдээлэл өгөхийг хүссэн тухай асуудлаар хариулъя. За улсын хурлын гишүүн Сэдванчиг таны одоо 2009 оны 3-р сарын 5-ны өдрийн 11, 13, 46 тоот уулзсан байгууллагын
улс төхөн байгуулах тухай тод албан бичиг хүлээн авч Монгол улсаас Оросын улбааны улсын эрхүү улаан хувьд хатуу цугаа ерхий консул нартын тухай мэдэгдэж уулзалт хийх тавыг тогтоох Оросын хилийн хяналтын холбогдох байгууллагын төлөөлөгчдөд орцуулах ажлыг зохион байгуулах чиглэл өгсөн 2000 оны 3 сарын 5-ны өдөр. Энэ чиглэлийн дагуу эрхүү хот ерхий консул Оросын улбааны улсын гадаад харилцааны яамны эрхүү хот цугаа төлөөлөгчийн газрын тэргүүн за мөн эрхүү хот мужийн засаг царгааны удирдлагууд Оросын улбааны улсын Бурайд улсын Түнхэн оройны дарга АИС телевизийн сурвалж зэрэг хүмүүс байдлыг газар дээр нь үзэж уулзалтыг 6 дугаар сарын 19-ээс 22-ны өдрүүдэд зохион байгуулсан. Уг уулзалтад мөн Хөсгөл аймгийн засаг дарга оролцсон. За уулзалтад оролцсон хүмүүс тус бүснүүдтэй аялал жуулчлал хөгжүүлэх байгаль орчныг хамгаалах зэдвээр ярилцсан. За мөн Монгол улс Оросын улбааны улсын ханх мондын бомбын үйл ажиллагаа түүний дотор Оросын талын хилийн хяналтын байгуулгын үйл ажиллагаанд шүүмжлэлтэй хандсан санал солилцсон байна. За уулзалтын тухай одоо танилцуулах мэдээг бол дуснаа хавсаргаж хөрвүүлсэн байгаа. За гадаад харилцааны яам 2000 оны 12 дугаар сард Оросын улбааны улсын Орос Граница байгууллагын төлөөлөгчтэй Улаанбаатарт уулзаж Монгол улс Оросын улбааны улсын хилийн бомбын тогтцолд үйл ажиллагааны өнөөгийн байдлын талаар ярилцсан. Энэ үеэр Оросын улбааны улсын хилийн хяналтын байгуулгын хүн зүртэл манай иргэдийг чирэгдүүлж байгаа байдал хян шалгалтыг босронгуй түргэн шуурга болох асуудлаар манай улсын хилийн хяналтын байгууллагын төлөөлөгчд орцож санал хүсэлтээ албан ёсоор илэрхийлсэн. За иргэдээс баримт нотлогоотой ирүүлсэн гомд шүүмжилд анхаарч байгаа өгөөд тухайлбал Уйлхан Дээд Уйлхан Ирэнцов Словьевск бомбын Оросын талын хилийн хяналтын байгууллагын талбарцсан гомдын талаар Оросын талд албан ёсоор хандаж хариу авсан. Солилцсон ноотчгуудыг бол асуурж өргүүлсэн байгаа. За яг юм нотлогоотой баримттай тохиолдлууд дээр. За 10 оны 12 дугаар сард Москва хотны улсын бүс нутгийн хамтын ажиллагаа дэд комиссийн уралдааны үеэр Рус Граница байгууллагын төлөөлөгч манай хөлтийн дагуу зарим хилийн бомб дээр дотоод хяналт шалгалт хийж байгааг мэдээлсэн. Монгол Оросын хилийн бомбын тухай хэлцээрийн биелэлт хилийн бомб дээр гарч үзүүлэлтүүдээс урьдчилан сэргийлэх авч хэрэгжүүлэх хамтарсан арга хэмжээний талаар жил бүр тогтун санал солилцож байх механизм бий болгох тухай саналыг Оросын талд тавиад байгаа. За өнтэй холбоотойгоор дөрөвдүгээр асуудлын үед бол гадаад харилцааны яам өөрийн чиг үүргийн хүрээнд хилийн бомбын талаас бомбын өөрийнхөө хамрах хүрээ асуудлын хүрээнд бол хилийн бомбын талаар төрөөс өрнөлт бодлогын баримтчиг хилийн бомбын тухай хуулийн төслийг боловсруулахад ажлын хэсэгт оролцож хоёр хөрш орны бомбын үйл ажиллагаа хөнгөн шуурхай болгох нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэхэд дэмжлүүл үзэх чиглэлээр ажиллаж ирсэн. Энэ баримтчгуудыг батлан гаргахад оролцсон. Цэсийн газараас энэ баримтчгуудыг батлан гаргасан байгаа. Төрөөс хилийн талаар байх болгоо баримтчиг. За За зандаж тэр сайд баярлалаа. За сонсгол мэдээлэлтэй холбогдуулж асуулт асуух гişүүд байна уу? За сэдван шиг гişүү асуулт асуу. Энх бол гişүү. За энх бол гişүү эхлэх санаа. Энэ их удаж байгаа асуудал сая би Ялтын баярын хүлээ авалтын дээр элчинтэй тааралдаад юу нь болохгүй байгаа юм бэ? Аль аль тал нь одоо нэй вэрийг яваад идэг гэсэн зандаш тэр сайдаа танаахас хамаарад болохгүй байгаа шүү дээ. Манайх бол бичгээ явуулсан. Олон улсын Гэрээ конвенцийн дагуу нэг тал нь бичиг ирүүлэх юм бол нөгөө тал нь давтаад үг үсгээ алдаагүй давтаад явуулах юм бол гэрээнд өөрчлөлт оруулсаар тооцно гэдэг тийм журмаар явуулсан. Тэгээд Монголын гадаад яамнаас ирсэн бичиг хугацаан дээр өөр хугацаа тавьсан учраас болохгүй байгаа маа гэж ярьж ирсэн. Тэгээ өөрөө чинь тайлбар болохоор тийм биш юм яриад юм л да. Аль нь зөв вэ? Аль үчгийн тухай элчин сайд ярьсан бол таарах уу? За энэ бол нэг үчгийн тухай ярьсан байх гэж бодож байна. Учир нь манай талаас бол хугацаатай асуудал тавьсан. А Оросын тал бол хугацаа тавилаа гэдэг дээр хүлээж авахгүй байгаа. За яагаад хугацаа манах тавьсан бэ гэхээр өмнө нь яг энэ бомбын асуудлаар манай талын ноот бичигдэв.
Оросын тал зөвшөөрсөн юм бичиг өгчөөд болсон гэж шийдчихэд одоо 3 4 жил тэр бомб нээгдэг байгаад хаах мандаас өөр бомб төр өөр бомб төр өмнө тэмдэх бол бас ямар бомб төлөө гамлдар а боршоо хандгатын бомб төр яг юм тэх болох гэсэн тийм учраас бид нэ зориуд хугацаа тавьж шахаж өгсөн урд нь нийлүүлэх гэдэг а тэгэхээр болоо тэгэхээр бол зүгээр сонс Оросын тал бол ийм хоёр тайлбар хэлээд цаанаа бол яг тэр Орос гарнизон хил хязгаар бомбуудаа анхаарах асуудал манайхтай нэг 14 бомбыг бас хаая гэж байгаа асуудлууд энэ олон асуудлуудтайгаа барьцтуулаад ингээ хөрөнгө мөнгөний болцоо тогтчилт байхгүйгээд хугацааг болохоор эднээс ингээд 4 жил боршоо хандгатын бомб нэгдэг үү хүлээгдэд байгаа. Манайх бүх бомбтой бүгдийн тогтчруул гэж ярихгүй байгаа шүү дээ. Онцгой айл жуулчлалтаа тарафктаа байж болох ханхыг тэгээд ханхаас нуураас ханх хүртлээ засмал замын нөгөө зургийн ажлыг хүртэл хийхээр улсын төсөлт мөнгө суулгасан байгаа шүү дээ. Тийм гэж. Тэгэхээр тэд нар болвол яг адилхан бичиг өчөх юм бол олон улсын болоо хуурчин тогтчлтын ажил бол дараа нь хийгдэх юм байгаа гэдэг тийм яриадл нь шүү дээ. Тэгээ тэднийх бол бичгээ өгсөн зөвшөөрсөн. Тэднийх зөвшөөрсөн бол манайх яг адилхан бичиг өгч зөвшөөрүүлчихээ. Тэгээд дараа нь ажлын хэрэг явуулдаж болдог юм уу? Яг тэгэж адилхан зөвшөөрчөд одоо буршин хандгатын бомб нэгдэг үл байгаа юм л да. Тийм учраас бид нар хугацаа тавьж шахаж байгаа бол манайд л зөв байр суурь гэж бодож байгаа. Гэхдээ наач л буруу шүү дээ. Тайлбар хийх үү? Төмөр захирал. За энэ хол гишүүний асуултанд манайх тэр хугацаа тавьж өгөж үзсэн юм байна. За яагаад бол энэг бол одоо нээх гэж хичнээн олон жил ярьлаа. Одоо тодорхой өдрөн дээр яриг. Тэн дээр бол танайх бол манай өгсөн нотноос хугацаа тавиад ирүүлсэн байна. Наадах солиод ирүүлсэн. Тэгээс солиод дахиад өгсөн. Дахиад өгчхөд за одоо ингээд бид нар олон улсын одоо зэрэгэлтэй болголоо шүү. Одоо хизээ нээх вэ гэхээр но том хилцээрийн 3 дугаар зүйл заасны дагуу дид бүцгийг барьсны дараа нэнэ. Бис ийм л хариу авчаад байж байгаа. Тэгээ бид нар бол иргэн үнцнийгээ бий болцсон байгаа байхгүй юу? Дид бүцгийг Оросын талх. Оросын тал өөрснөө тийм хэлээд байгаа. А ер нь бол үндсэн засгийн газрын хоорондын хилцээрээр альва бомбын зэрэглийг өөрчлөх, нээж хаахтаа дид бүцгийг эхэлж бүрдүүлсний дараа нээж хаан шүү. Тэрийг дипломат шумаа нууц солилсон шүү гэсэн ийм залттай юм байна. Тэгээ манайх бол манай зүгээс бол хоёр улсын хооронд иргэцэн юм хийцэн байгаа байхгүй одоо бол. Одоо бид нар зүгээр одоо церемон хийгээд тэдний өдр нээдэг гэдэг асуудлаа хийхээр дид үс байхгүй надад гэж хэлж байгаа. Оросын дотоод байхгүй шүү дээ. Оросын бол ямар би газар дээр нэг үз газар дээр нүүдсэн та хариулах уу? Дид үс. За, сэдванч гүш асуулт тавина. А тэн нэмж. За, гайлын газрын төлөөлөгч өөрийгөө танилцуулаад асуулт нэмж. Гайлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх хэлцээнд дараад овчин сэр. Тэр яг бомбын байдал ямар байгаа гэхээр Монголын талдаа бол яг бомбон дээр хоёр давхар нэг жижиг цагаан 20-30 хэмжээтэй байшин байгаа. А тэр байшин нь одоо яг цэвдэгтэй газар баригдсан учраас бас яг ашиглалтын шаардлага бүрэн хангах чаддаггүй юм байшин. А өөр бол тэр бомбон дээр ямар нэгэн барилга байгуулагч юм байхгүй. А юунес ханх сурангаас 25 км зайтай өдөр болгон одоо ажил бомбын ажилчид энэ 25 км бол хоёр талдаа зөвөгж байгаа. А зорчигчд одоо тэр 25 км зам нь хүртэл одоо их муудсан, таван ширхэг нэг сажирлсан гэсэн боловч үнэ хэрэг дээр бол ус урсаад нэлээд муудсан, таван ширхэг модон гүртэй юм зам байна. А ер нь бомбын хувьд дэд үцсийн хувьд ч гэсэн ер нь их Монгол талаас бол бүрэн хангалтгүй. А зүгээр яг мөрөн талаас очиход бол бомб хангалтгүй бол их хүндрэлтэй 200 км газар нэг нэг даваагаараа явдаг. Тэрэн дээр бол дундаж зорчилж байгаа хугацаа нэг 3-аас 5 хоног заримдаа 10 хоногт явдаг гэсэн юм. Одоо мэдээлэлтэй юм аа. За. Оросын тал зэрэглэлийн агуулгаар зөвшөөрөөд нот ирүүлчихсэн. Тэгээ манай тал нь хугацаа тавиад явуулчихсан. Тэгээд ажил болохгүй байгаа талаар л ярьж ээн л да. Иргэцэн орчин нь бол бүрдсэн. Эмчин
тэрийг нээх асуудал нь бол санаачлалын асуудал юм биш үү? Айл ал талын тийм ээ санаачлалын асуудал юм биш үү? Яг дэд үтцрүүл одоо шилтгэн тоосчихын л да. За дэд үтцгээд ярих юм бол жоохон манай талд Оросын гадаалд тэрүү ээлжинд ямар дэд үтц бий болгохыг шаардаад байна. Ямар дэд үтц тийм ээ? Шухам ямар шаардлага тавиад байгаа юм бэ? Оросын хаталд болоод манай талд энийг нэг тодорхой хэлж өгөөч. Нэгд хоёрт энэ анхын бомб бол нэг тийм том бомб биш шүү дээ. Ерөөсөө Орос Монгол хоёр хүн л одоо чорчдөг. За ялгүй одоо тийм ачаад аврын 8-ны чанартай одоо зөөврөлдөө тиймэрхүү л жижигхэн бомб. Тэгээ энэ бомб жижиг бомбтон дээр олон ажиллаж байгаа маа. Одоо энд тэр бомбт дээр ажилладаг алавдын төрийн алавдын төлөөллөд эдсэн шиг байна. Хилийн шалган нэвтрүүлэх алуу, гайлийн байгууллага, мэрэгжлийн яналт, гадаад иргэн хариатын асуудал ирэх газрын төлөөлөл гээд. Тэгээ энэ дөрвөн төрийн алавдын төлөөлөл байдаг юм шиг юм. Энэ төлөөллөдөөс яг хэдэн хүн ажиллаж байна? Энийг нь хэлж өгөөч. Дээрэс нь энэ төрийн алавдын уялдаа холбоо гэж юм ерөөсөй байхгүй юм шиг ер нь байдаг. Би ер нь анхд ошголгондоо энэ бомб дээр очдог. Нэг л одоо ажлын уялдаагүй тийм ээ. Бивнийхээ ажлыг одоо үгүй эсгэсэн, шуумжилсан ийм л одоо төрийн алавд байт юм байна гэсэн би дүүнж явдгийн. Тэгээд дээрэс нь иргэдтэйгээ харьцаж байгаа хандлага харьцааны соёлоос эхлээд тийм ээ. Би ер нь хангалтгүй. Анхын иргэдтэй уулзахад ер нь уулзалт бүхэн дээр гардаг зүйл бол энэ бомбт дээр ажиллаж байгаа төрийн алуудын ёсөл. Харьцааны асуудал нэг байнга ярддаг, байнга шүүмжилдэг. Иргэдэд их дарамт учруулдаг. Магадгүй одоо зарим төрийн алуудын нөхдүүд хуйлж ирдсэн үйл ажиллагааг дэмждэг, өөрсдөө оролцдог гэдэг. Тэгээд энэ асуудлаар би бас өмнө энэ хил хамгаалах газар гайлын нөхдөдд асуудал болгоод тавьж л байсан. Тэгээд энэ талаар одоо хийж байгаа ажил байна уу? Энэ төрийн алуудын алуудыг нэгдсэн удирдлагаар анх нэгдсэн бодлоготой байх тийм ээ. Монгол талдаа шүү. За Оросын тал бол ерөөсөө маш өндөр сурталтай. Одоо анхаар нэвтрж байгаа монгол хүмүүс бол өвлийн цагт бол сонгоны хал шиг олон давхар холсон өмсч гартаг гардаг. Жаахан одоо авч явах барааг энэ хураагад авчдаг учраас давхарлал өмсдгэл юм байл л дээ. Тэгээд одоо монд гэж одоо бас тэр даатгалын бишиг баримтаа авдаг гэл ингээл ерөөсөө тэргээр нэвтрэх гэж баруун 2-3 өдөр хүлээж энэ нэвтэрдэг. За нэвтрснийхээ дараа барагийн хурааж явна. Машин техникийн хурааж авсан ч тоглол байдгийг. Машиныг хураагаад авчихсан. Чи 8 ажлын одоо ачааг тээж явсан байна гэдэг ингээд машин хураагаад авчихсан. Хоёр ч тоглол гарсан. Гэх мэтчлэнгийн энэ Монгол иргэдтэй харьцаж байгаа энэ Оросын хил гайлын хүнс суртал дарамт чирэгдэл энийг одоо сайжруулах талаар энэ гайл хилийн алавд ажиллаж байгаа юм байна уу? Хоёр улс эмчнийн чинь нэг тодорхой гэрээ хэлцэл энэ дагуу энэ үйл ажиллагаанд явагддаг байх үстэ. Тэрнийхээ дагуу шаарддаг, шахдаг. Тэр эрхөө сууж байгаа, улаа сууж байгаа тэр төрийн төлөөлөл консул гэж байгаа хүмүүс санаашиж ажиллаж байгаа юм байна уу? Тэмийн сандлын дагуу 2009 оны 6 сард нэг уулз зохион байгуулсан юм шиг байна. Тэгээд Оросын амралтын газар л 2-3 хоног амарч магадгүй архитеж жаал явцгаас нь юм байлээ л дээ. Иргэд бол тэгж л ярьдаг юм. Тэгээд иргэдийн дунд нэг уулз зохион байгууллаа. Тэр юма дэлг тавиад ингээд ярилцсан тийм болоогүй юм байл. Тэр базар хөө гэж хүн байсан одоо өөрчлөгдсөн юм шиг байна. Тэр хүн ирсэн гэж байгаа нэг хэдэн Оросуудтай. Энэ мэтчлэнгийн ингээд төрийн алавд нь би ажиллахгүй байналаа гэж дүгнээд байгаа юм ярина. Оросын одоо
талд суурын сууж байгаа консулын газар дээрээс нь тэр хил боомттой ажиллаж байгаа төрийн албад ажиллахгүй байна. Санаачлах гарахгүй байна. Уйлдаа алуу байхгүй байна. Сэдвэнч гүчүүн асуултаа тодорхой. За энэ чиглэлээр нэг тайлбар өгөөч. Дээрээс нь тэр Оросын талын нэг байгууллагын нэрийг хэлээд байгаа маа энэ Росгорница гэж. Энэ ямар статустай ямар байгууллага юм бэ? Энэ байгууллагатай гэрээ байгуулж ажиллаж байгаа мó одоо тийм ээ. Гэсэн иймэрхүү асуултууд байна да. За, ажлын эсгийн асуултанд хариулъя. За, ойж байна. За, баярлалаа. За, эрхэм гишүүдийн энэ өдрийн амрыг иргээ. А ерөн Сэдванч гишүүнээс бол бас манай гайлын ерөнхий газар өөрийгөө танилцуул. Гайлын ерөнхий газрын гэр дарга Оюун Чимэг. Гайлын ерөнхий газарт бол бичиг ирүүлж ирсэн. За тэрний дагуу бол бид нар бас холбогдох харах хэмжээ авч ажилласан. За энэ яригдж байгаа саяны бас зарим зүйлийг бас давхар хэллээ. Энэ яригдж байгаа асуудлуудыг бас ханхын гайлын хоронд тавьж тэнд ажил зохиох талаар үүрэг өгсөн байгаа. Тэгээ ерөнхий газраас бас энэ зохиож байгаа ажилд нь хяналт тавьж ажилласан. За тэгэхээр тухайлбал ер нь тэр дутагдал гарсан гайлын байцагчд бол хариуцлага хүлээлгэсэн. Тухайлбал нэг гурван байцагчийн асуудал яригдаад тэднэрт бол одоо гайлын хорооноос нь сануулгах арга хэмжээ авсан байгаа. За ер нь ил тод нээлттэй ажиллах талаар бол гайлын байгууллага ажил зохиож байгаагийн дотор бол энэ иргэдээс санал гомдол хүлээж авах одоо тэр хайрцгийг ажилуулж за энэ чиглэлээр санал гомдол ирсэн бол одоо ажил зохиож өгсө үүрэг өгсөн. За лав 2010 оны 9 сараас хойш л одоо энэ хайрцганд бол ямар нэгэн санал гомдол ирээгүй гэсэн ийм тайланг бол манай гайлын хорооноос тавьсан. За ханхын боомтыг юу н олон улсын боомт болгоно гэж ярьж байна. Тэгэхээр зарлчд бол ер нь эргэцэн үндсэнд бүрдээ зарлчд бол амархан. Гэхдээ үл энэ дэд бүтцийг бол бүрдүүлэх их чухал асуудал байдаг юм байна гэдэг нь одоо бидний үйл ажиллагаанаас харагдаж байгаа. Олон улсын боомт болохоор бол түүгээр бол одоо гуравтч орны иргэд бас зочдөг болно. Орсын одоо байгаль нуурд очисон эсвэл манай одоо хөвсгөл нуурд очисон гадаадын иргэдүүл ингээ хэл төгөр нэвтрэх юм эрхтэй болно. Тэгээ ер нь олон улсын боомт болоо зарлахаар бол мэдээж хэрэг үл хүл хөдөлгөөн бол нэмэгдэнэ. Энтэй холбогдуулаад бол боомтыг бол тохижуулж дэд бүтцийг бий болгохгүй бол одоо тэнд ажиллаж байгаа хяналтын байгууллагууд бол зөв зөвхөстэй хуулийн дагуу хяналтаа явуулах боломж нь бол одоо хомсдоно. Тийм учраас энэ талаар бас гишүүд анхаарч өгөөч гэж хэлмээр байна. Ер нь энэ ханхын боомтын тухай ярьж байгаа боловч энэ бол ер нь бүх манай хилийн боомт дээр их түгээмэл ийм асуудал байгаа. Ерөөсө дэд бүтцэл тэнд явуулж байгаа хяналт явуулж байгаа байгууллагуудын хяналтын технологи ажиллагаанд бол нийцсэн байх хэвээр. Зүгээр одоо нэг байшин юм уу нэг хоёр экспорт импортын замын тухай энд яригддгүү олон улсын одоо боомт бол олон улсын стандартад нийцсэн байх учиртай. Тэгэхээр үл ийм боомтын одоо хөгжлийн нэгдсэн төлөвлөгөөтэй ингэж барилга байгууламжаа барьж түүгээр бол одоо аюултай бараа нэвтрдэг тусгай замтай түргэн мууддаг бараа нэвтрдэг тусгай замтай энтер байх жишээтэй. Энд үл их олон тийм шаардлага тавьдаг юм аа. Тэгэхээр энийг одоо энэ шаардлагад нийцсэн ийм боомтын төлөвлөгөө гаргаж ийм хэтийн төлөвлөлттэй хийхгүй бол мөдхөн одоо хэдийг одоо хөдөлгөөн багч гисэн хэдэн жилийн дараа бол хөдөлгөөн ихсээд тэгэл одоо бусад боомтод гарч байгаа бүх проблемнууд гарч болчихгүй маа. За ер нь боомтын хөгжлийг бид нэр төлөвлөхдөө бас нөгөө талтайгаа нөгөө хилж байгаа орныхаа боомтын хөгжлөлтөө бас их уялдуулж төлөвлөх их чухал юм байна гэдэг нь бас харагдаж байна. Одоо зөвөр манай өнөөдөр би энэ хуралд ирэхээс өмнө гайлын хорооны даргатай ярьсан 5 сараас Оросын холбооны улсын тэр бонд боомтд бол одоо
гурван давхар байшин тэгээ бусад одоо дэд бүтцийг барихаар энэ ажлаа эхлүүлэх гэж байгаа гэсэн мэдээг бол надад өгсөн байгаа. Тэгээ өөрөөр хэлбэл улсын тал бол олон улсын бомтлуу шилжихээсээ өмнө дэд бүтцээ үл бий болгож байгаа юм байна, эхэлж байгаа юм байна. Тийм учраас бид нэр тэдний нэвтрүүлэх ямар хүчин чадалтай дэд бүтцэд бий болж байгаа яг адилхан л тийм дэд бүтцийг бий болгохгүй бол манай одоо талд бол бөөгнөрөл үүсэж тэгээд иргэдийг бухимдуулах, зорчигчдыг бухимдуулах ийм асуудал гарч болчихгүй юм байна гэж бодогдож байна. За сая бас энэ хилийн хяналтын байгууллагын уялдаа холбооны талаар ярилаа. За энэ бол маш их чухал асуудал. За ер нь бол бид нар бол аль болохоор ажлын журмаар ажлаа уялдуулж ажиллахыг бол хичээдгээ. А гэхдээ бол энэ бол бас хүндрэлтэй байдаг. Одоо олон улсын төвшөнд бол хилийн хяналтын нэгдсэн менежментийн тухай их ярьж байгаа. А энэ нь бол ер нь бол улс орон бол тэр хилдээр тавьдаг хяналтууд бол бүгдээрээ чухал. Тэгтээ чухал гээд бүгдийг одоо юм босоо удирдлагтай, төвөөсөө удирдлагтай олон байгууллагыг хилдээр одоо төвлөрүүлэх нь бол одоо олон улсын болж байгаа тенденц биш юм аа гэж. Аль болохоор зарим үүргүүдийн нэг байгууллагаас нөгөө байгууллагад нь шилжүүлээд нэг нь тэнд одоо лаборатори бүх дэд бүтцэд байхгүйгаас хойш хилдээр тийм нүсэр бүтцэдтэй олон байгууллагууд ажиллах нь бол ерөөсөө энэ хяналтанд сайнаар нөлөөлөхгүй байна гэдэг ийм асуудлууд их ярьж байгаа. Тийм ч учраас бид нэр энэ гадаадад дэлхийн гайлын байгууллагын хурал зөвлөгөөнд оролцож энэ тенденц, энэ олон улсад явагдаж байгаа процессыг мэдээл авсны авж байгаа учраас энэ талаар бол бид нар бас эндээ ирж ярьж хэлж тэр байтугаа одоо засгийн газрын тогтоолын төслийг боловсруулад засгийн газарт өгсөн байгаа. Энэ нь л одоо хилийн бонд дээрх хяналтыг менежментийг сайжруулах тухай гэсэн ийм төсөл оруулсан байгаа. Тэгээ ерөөсө төр одоо тэр тавьж байгаа хяналтынхаа менежментийг зөв болох тухай асуудал яригдаад байгаа. Тэрнээс үл тэр тавьж байгаа хяналтыг үл үүсгэсэн асуудал биш. А гэхдээ үл яг одоо өнөөдөр манай Монголд байгаа энэнт үл энийг үл бас эргэж харах зүйтэй юм байна гэдэг асуудал бол хурцаар тавигдаж байна. За хүн суртал ялангуяа Оросын гайл дээр Монголын иргэд зорчигчдыг бол их хүндрүүлдэг талаар зөвхөн хаанх бомбт дээр биш алтан буулаг кяхт гэд манай одоо хилж байгаа бомбтууд их яригддаг. За энэ нь нэгдүгээрт үл Оросын гайлын хууль тогтоомжийн дагуу бол нэг зорчигч сард 30 кг ачааг бол гайлын татваргүй оруулах ийм боломжтой байдаг. Тэгэхээр тэрийг манай иргэд бас дутуу ойлгоод өдөр болгон одоо хэмжээний бараа зөөрлөх гээд ингээд дүрм журмын зөрчөд энтэй холбоотой бас асуудлууд гардаг юм шиг байлаа. За тэгээд ер нь бас гайлын байцагчдын зүгээс хууль бус үйл ажиллагаа явуулдагч тал байгаа. Тэгээд энийг бол бид нэр 3 сард Оросын гайлын албаны дэд дарга Никитсэн тэргүүдтэй төлөөлөгчд ирэхэд бол энэ асуудлыг тавьсан. Тэгэхээр тэдний тал юу гэж байна гэхээр биднэрт баримттай хэлж байгаа ч яг тийм асуудал гарсан бол яг хин гэдэг зорчигчтай ямар байцаагч хизээ хідэн цагт ямар асуудал гарсан гэж ингэж яривал бид нар тодорхой арга хэмжээ авч болно. Тэгэхгүй бол зүгээр ингээ хүндрүүлж гинэ гэд ингээ яриад байхаар их бас тэндүү юу байна асуудал гарч байгаа. Чуулганы дэге дагуу 3 минутанд багч хариулах хэвээр. Тэрхүү удаа хариулаад байна. За. За тодорхой. За сайд өнчгч тодорхойлъя. Энэ хилийн маргаангүй улс орнуудын хил гайлын бомбын үйл ажиллагааг ажиглаад байхаар ерөнхийдөө дэд бүтцээ хамтраад шийддэг, хамтарж ашигладаг тийм ээ. Хоёр талдаа бие биенийхээ хяналтыг хүлээн зөвшөөрдөг ийм л тогтолцоор явдсан байгаа шүү дээ. Одоо ялангуяа Оростай бол манайх сайн оршин харилцаатай олон жил явж ирсэн. Ямар нэгэн хилийн маргаан бодлын байхгүй ийм л нөхцөл байдал байгаа шүү дээ. Тэр олон улсын хандлага чиглэлийг авч хэрэглэх энийг одоо баталгаажуулах тийм ээ. Харилцан гэрээ хэлцэл байгуулсан байх юм уу?
дээрэс нь дээд үтс гэж юм яг юугаа хэлээд байгаа орсын талд юу дутуу байгаа манай талд юу дутуу байгаа гэдгийг би тодорхой хэлж өгөх гэдэг байгаа шүү дээ. За хариулт 3 минутанд тогтоож хариулна шүү. За Баттмөр захирал хариулъя. Баттмөр юу дэд бүтс гэдэг дээр бол орсын тал бол гэрээнийхэн 3 дугаар залтыг л биччихэд байгаа. Тэр гэрээний 3 дугаар залт нь юу гэж байдг вэ гэхээр шаардлагатай дэд бүтс тогтцолтыг хийж дуусны дараа ноц солиж журмаар эдгэр бомтыг нээх хугацааг тохиролцноо тодорхойлно гэсэн ийм залттай юм. Тэрийг хэлчихээд а дараа нь бид нар яг тодруулстай ер нь ямар дэд бүтсийн тухай ярьж гинэ гэх тэр Рос Граница гэдэг улсууд 2000 тэр агентлогийн улсууд 2009 онд ирэхдээ асуусан юм. Тэд нар бол хяналт шалгалтын цогцлбор гэдэг нэр хэлээд байгаа. Ийм юм бид нар барина л гэж. Энэ Рос Граница гэдэг төрөн асуулт гарч ирэв лээ. Энэ байгууллага бол холбооны агентлаг 2007 онд байгуулагдсан. Тэгээд 2009 онд анхудаа бид нарт энэ хэлийн бомбтынхаа асуудлаар уулзж ярилцсан. Тэгээ ер нь бол тэр уулзалтын үеэр юу яригцсан гэхээр энэ хил бомбон дээр янз бүрийн асуудал гардаг юм байна. Энийг жилдээ нэг удаа яриад байх тийм механизмтэй болоод яасан гэсэн сандыг манай талаас бас тавьсан байж байгаа. А ер нь дид бүсгээр хяналт шалгалтын цогцлбор гэсэн ийм нэртэй юм хэлдэг. А зүгээр аль уу ясны бичгтээр нотон дээр болохоор гэрээний 3 дугаар залтаа заасан байдаг. За, за зандалч тар сай тодруулъя. Уу яг энэ олон улсын чанартай болохоор зөвхөн хоёр улсын иргэд төгөө 3 төрлийн иргэдэрчих болцоо нэгдэм шүү гэх. Тэр тохиолдолд мэдээж тухай альч улс нь хөлийн нэвтрүүлэх шаардлагатай тоног төхөөрөмжөлд дэд бүтэц хян шалгалтын зохицуур бол цаашгүй шаардлагатай бол энэ чинь одоо янз бүрийн хууль ус бараа ард амгийн эдрийгээс ахуулаад одоо орчин үед гарч байгаа энэ бүхэл төрлийн контрабандтай холбоотой асуудлууд тэр бас ард юм шиг хэ. Тэнтэй холбоотой бол орсын тал тайлбарлалт юм байна гэж бид бас ойлгож байгаа юм л да. Тийм учраас тэр эрх зүйн үндэс бол бүрдсэн одоо манай холбоотой газруудын л тэр бүтц тэр юмудаа санхүүжилтэн дагуу байгуулах шаардлага цааш. За асуулт юм уу? За амар ч жолш шээ. Би сая энэ оюун чимгийн ярьсан юмнаас л батууд зүгээр би буруу ойлгочихгүй яв. Гадаад харилцааны юм бол одоо энэ олон улсын чанартай бомт байгуулах зүйтэй юм а энэ чиглэлээр ажиллая гэж хэлээд байна гэж би ойлгол. Манай галийн байгуулга юу одоо сангийн яам юу гэж нөхтөр бол нэг их одоо чармаагаад байх хэрэггүй юм байна гэсэн юм л одоо байр суртаа байна л гэж би ойлголоо шүү дээ. Зүү буруу юу? За төвч хариулъя. За. Ер нь бол засгийн газраас олон улсын чанартай бомт болгоё гэдэг шийдвэр гаргавал гайлвал одоо тэрэнд нь нийцсэн одоо үйл ажиллагаа явуулнаа. А гэхдээ бидний хэлж байгаа юм бол зүгээр олон улсын бомт гэж зарлах биш. Тэр дэд бүтцийн сая ярьж байгаа тэр цогцлбор энтрийн тэнд ажиллах хүмүүсийн нийгмийн болон одоо ажиллах нөхцөлийг бүрдүүлж ийж бид нар олон улсын бомт болохгүй л сүүлдвэл одоо энтэй холбоотой хүндрэллүүд нэг их гардаг юмаа л гэдэг талаас нь би хэлж байгаа. Тэгэхээр бол гол нь одоо сая ярьж байгаа тэр дид бүт цогцлбор гэдэгт юу ойлгох юм бэ гэхээр Монгол улс бол хилийн хяналтын байгууллагын уялдаа холбоог цогцоолохтой холбоотой нүүбэн конвенцэд илссэн байгаа манай улс. Тэр конвенцэд бүр заасан байдаг. Одоо тэр бомбтод ямар ямар шаардлага тавих юм бэ гэж. Тэгээ наад захын тэнд чинь одоо том тээврийн хэрэгсэл зорчигчтэй ачаа явдаг тусгай зам байх хэвээр. Тэгэхгүй одоо том ачааны машинууд, жижиг машинууд явахгүй ягд нь хяналтын технологинд өөршт том ачааны машинд нэг хяналт тавина. Зорчигчийн жижиг машин нөгөө хяналт тавина. За нөгөө талаас том саатуулах, бараа саатуулах, машин саатуулах хэрэгтэй байвал тийм саатуулдаг том тусгай зоон байх хэвээр. Агуулгууд байх хэрэгтэй. Ингээд дандаа бүх төр шаардлагууд тавьсан байдаг юм аа. Тэгээд тэр шаардлага нийцсэн л цогцлбрыг бид нэр одоо цаашид олон улсын хэмжээ олон улсын бомтуудад бий болохгүй л одоо гайлийн байгууллага, бусад хяналтын байгууллагууд хяналт тавьж байгаа шаардлагыг хэмжээнд л ажиллахад шаардлагатай байна л гэдэг тэр талаас нь хэлж байгаа. А тэр төрүн Сэдванчи гишүүн бас нэг хамтарсан хяналт шалгалтаа ярьлаа.
товчхон хариул. Тий, хамтарсан ашиглал. За энэ бол бусд орнуудад хийгчээ бид нар ч гэсэн одоо хятадтай жишээлбэл хийж эхэлсэн ажил байгаа. Хамтарсан хяналт шалгалт гэдэг нь бол олон хэлбэртэй байдаг. Бичиг баримтаа ижилсүүлэхээс ахуулаад тэгээд нэг гайлын байгууллагын хяналтыг нөгөө гайлын байгууллага хүлээн зөвшөөрөлд хүртлэх тиймэрхүү хэлбэрүүд байдаг. Зөвөр Оросын холбооны улстай бид нар ийм хамтарсан хяналт шалгалтын хэлбэрүүдийг хэрэгжүүлэх гэдгийг бол сая бас энэ 3 сард ярьсан байгаа. Тэгээд ийм бэлтгэл ажлуудыг бид нар хийж эхэлнэ. Манай байнг оргорч. За. За. За төвчлээ олж байгаа суулгаали. Ханх мондын юу бомтын асуудал бол зүгээр нэг оронтхийн шанартай асуудал биш. Энэ бүснүтгийн хил орчин бүснүтгийн хамтын ажиллагаа хөгжүүлэх их чухал ажил бүхэлдээ юм бомт мэлэлт. Би зарим тэргээр явж үзсэн. Тэр түрүүн гайлын нөхөр юу гэдэв? Манай тал одоо их муу цаатал нь манай тал их муу юм яриад байгаа юм л. Яг харьцуулахад өнөөгийн байгаа байдал нь манайх их хүш арай дээр юмнуудтай. Оросын тал бол вообще юу ч байхгүй юм байна. Би бол энэ бүх ярьж байгаа юмдын бүгдийг шалтак гэж бодож. Тэгээд ч энэ орон нутгийн улаан хавдийнхэн бүрээдүүд эрх үгийнхэн юу ч хийж чаддгүй мэл яг энэ холбоотой асуудал дээр. Тэгээд хамгийн гол манай яам гайлын газар өөрийнхөө шугамд хөлийн газар өөрийнхөө шугамд тэр цаад Москвад байдаг байгууллагуудтай нь ярьж л энэ ажлыг түргэн шуурхай болгох хүн зүртлийг нь арилгах шийдвэр гаргах юм нь хийхгүй болвол зүгээр бид нар эндээс хичнээн яриад яваад одоо хөвсгөл анхын хөвсгөл байгалийн аялжуулчлалын нэгдсэн орон зай байгуулгын тэр том том гоё юмнууд яриа тэр нь яг одоо яг энэ чуудагаан ярьж байгаа шиг тэнд дээр очиод тулдаг юм зөндөө байт юм л. Гэхдээ миний ойлгож байгаа бол дандаа Оросууд ихэнх нь Оросын талаас хамааралтай ийм саад ийм шалтгууд байгаа. Тэг гол нь тэр цаатлынхаа том байгууллагатай Росгранитс гайлын газар тийм ээ. Гадаад харилцааны юм. Энэ шугамарын сайн шахуулж ярьж хийхгүй бол үнэндээ наан хил дээр байдаг улсууд энэ бол тэр оронтхийнхаа удирдлага тэдэртэйгээ харьцдаг асуудал дээр үнэхээр юу ч хийж чаддгүй юм бэл. Энийг бид нар олон шатанд тавьсан, эрхүүд очоод ярьж үзсэн, бүрээд очоод ярьж үзсэн. Энд дэлчин сайдын яам дээр уулзах болгондоо ярьдаг. Тэгээд цаатлаасаа асуудлыг төвөөсөн шийдчихгүй бол гэвэл энэ тал дээр жоохон юу хийж хэдэм бол даа их зүх. Байн уу л гэдэг яриа өнөөдөр байна уу гэхээс биш. Өөрөөр бол одоо бид нар өнөөдөр энэ дээр бүгдээ тайлбар тавиад ямар ч юмэргүй юм лээ. Уу байж жоохон байна. Аа бид мастаа асуул. За. Зүгээр олон улсын бомт гэж нэрлээд байна л да. Яг зүгээр энэ олон улсын стандарт саяны хиний хэлснээр томхол улсын гэрээ хэлцээлийн төвшөнд дээвэр зөвсөлттэй байх л да. Уу ер нь олон улсын хязгаарлагдмал бомт гэсэн ойлголттой. Энэ нь бол ерөөсөө Монгол Оросын иргэд байгууллагуудын хоорондох хоёр улсын хэмжээний олон улсын хэл байтаар нь ийм хязгаарлагдмал олон улсын бомтын статус байж болдго юм уу байхгүй юу тэрнийг тодорхойлсон байна. Ер нь бол энэ мэн өөрөө зорилгоороо ч гэсэн яг жинхэнэ одоо олон улсын юм уу гадаад юм тэр саяны хэлсэн одоо том тээврийн юу ер нь энийгээ бид нар юу гэж ярих гэхтээ илүү иргэд хоорондын аялал жуулчлалын энэ чиглэлийг хөгжүүлэх чиглэл дээр л тасралтгүй хүнд сурталгүй үйл ажиллагаа явуулдаг ийм бомтын эрэлт хэрэгцээ хэрэгцээ юу байна уу гэдэг дээр тулгуурлал ийм л эрэлт хэрэгцээ байгаа шүү дээ. Алтан болгол бол өөрөөр тэр бол одоо жинхэнэ олон улсын бомт гэдгээр юу гэдгийг одоо ёстой тэр бүх шаардлагууд нь дамжин өнгөрч байгаа бүх юмнууд нь энэгээр бол дамжин өнгөрөх харилцааг бол бид нэр зогсоохгүй хоёр талын яг хоёр талын иргэд байгууллагуудын хоорондын олон улсын бомт гэсэн ийм хязгаарлагдмал статус үхий яг түүндээ тохирсон бүтцтэй ийм зүйлүүд л байх тухай асуудал. Тэгээд дараачаар нь бол түрүүн тэр харилцсан хяналтаа хөлийн шүрх гэдэг дээр ийм бомт дээр бол зүгээр хоёр тал хилдсэн тохироод наривсэн тухайлбал одоо хар тамих Мансуур болох хэмжлэн энэ бол хоёр газар дээр явсан. Энэ талын хяналтын цанаг төхөөрөмж механизм бол Оросын хил дээр бай. Тэрнийгээ би зөвшөөрье. А манай тал дээр бол юу гэдгийг одоо малын 20 цэрэ дөрөвнөтэй хэсгүүд нь бол энэ дээр яа. Өөрөөр хэлэх юм бол энэ мэн нэг цог нэгдсэн нэг цогцол урлахын хувьд наривчсан тоног төхөөрөмж шаарддаг юм нь одоо хоёр талдаа харилцсан гэрээгээр хүлэн зөвшөөрөгдсөн аль алинийхан энэ чиглэл дээр гаргасан сертификат нь бол хүлэн зөвшөөрдөг. Өөрөөр хэлбэл одоо хяналтын дүгнэлтийн хүлэн зөвшөөрдөг. Ийм нэг хязгаарлагдмал гэхдээ эрэлт хэрэгцээгээ бүрэн хангасан гүн сурталгүй ийм л зүйлийг л тэнд бий болох нь бол өнөөдөр зайлшгүй шаарлагдсан. Инкол даргаын хэлж байгаа тэр бид нар өнөөдөр Монгол улсын төрийн бодлогын үүднээс ямар юм ярьж гэнүү тэнд бол аялал жуулчлалын бүхлөтен томоохон зоныг бий болгоё гэж байгаа шүү дээ. Энэ зон зонтой холбогдуулаад
тэргээр бол одоо аял жуулчлалаар зорчиж байгаа бусад гадаадын иргэдийн асуудлыг бол бас шийдж болдог. Бара бүтээгдэхүүн яг одоо гаялийн нэвтрийн өнгөрөх, иргэний нэвтрийн өнгөрөх харилцаатай асуудлууд нь дээр зөвхөн тийм хязгаарлалтаар бара тавь бус юм дээр бол хоёр талын байх. Ийм одоо байж болдог юм уу? Ийм тал дээр одоо гэрээ хэлцээр хоёр талын хийж болдог юм уу? Ийм чиглэл дээр ажилласан ажиллагаа байна уу? За энэ асуултанд хариулбал бат темир юу 1994 оны засгийн газрын хоорондын хэлцээрээр ер нь бомбтын статусыг хоёрхан чиглэлтэй байж байгаа. Тэр нь олон улсын зорчигч ачаа тээврийн бомб, хоёр талын зорчигч ачаа тээврийн харилцааны бомб гэсэн ийм хоёр юмтай байна. Ер нь 94 оны хэлцээрийн шаардлагыг одоо өнөөгийнхөө нөхцөл байдлаар тааруулж шинжлэх үед харин энэ хязгаарлагдмал гэдэг юм ийм одоо зорчигчдын бомбтын статус тухай ярьж болох юм аа гэж бодож байна. Одоо энэ 94 оны хэлцээр ийм боломж байхгүй байна. Хоёр олон улсын хоёр талын гэсэн юм байна гэж. Хавсарт гэдэг нь баталсан нэгдүгээр хавсарт дараад. Баярлаж шаасах уу? Гэнэт асуулт алга би санал хэлэх гэсэн юм. Дэгийн хуулийн дагуу дэгийн дагуу санал хэлэхгүй. Шинэ гэр санал хэлчихв. За тэгвэл асуулт маягаар. Үгэлхгүй санал. Ер нь бомбтын ангиллагаа сая ярилаа л да. Энийг өөрчлөх тийм бололцоо байна уу? Яагаад гэвэл ханх мондын бомбт гэдэг бол олон улсын хулхад багтаад байдаг. Хоёр талын хулх дээр одоо арай илүү шаардлага тавигдах гээд байдаг. Нэг юм асуулт байгаа юм. 94 оны тэр гэрээ хэлцээрийнхаа дагуу энийг бомбтын ангил дээр одоо 3 дахь ангиллыг оруулах тийм шаардлага амжилтлаар гараад багш шиг байна. Энэ зөвгүй. Би энийг одоо бас жоохон үндэслэл гаргахын тулд гол асуудал бол тэнд байгаа иргэдийн асуудал байгаа юм шүү дээ. 3 дахь орны жуулчлалыг хөгжүүлэх нь чухал боловч бодол Монголын төрийн анхаарал тавих хөстөө одоо хүмүүс бол давын өмнө манай улсын иргэд. Энд байгаа иргэд бол үндэ хэлэх юм бол тун одоо ер нь Монголд өөр тийм сум байхгүй бах. Анклав болсон газар шүү дээ. Бүх юм агаднаас авдаг. Хоол хүнснээсээ ахуулаад цахилгаан эрчим хүч. Тэгэл тэд нар чинь бол гайлын байгууллагыг нэг тийм царайшилсан хоёр тал дээрлэхүүлсэн ийм л иргэд байдаг байхгүй юу? Очоод үзэхтэр. Тэг гол нь бол иргэдийн асуудал байгаа юм аа. Мэдээж энэ иргэдийн асуудал. Иргэдийн асуудалтай шууд холбоотойгоор энэ яах гэж жуулчил хөгжүүлэх гээд байгаа юм бэ? Тэдний гал өдөн татах гээд байгаа юм шүү дээ. Ер нь. Жуулчил хөгжсөн газар бол хатгалт бол амьдрал шал өөр байна. Зүгээр одоо өнгөө маягаар ярихад бол хатгалын захын чуган цаанглаар ярьж байна. Ягаад гэвэл тэнд жуулчид очдог. Жилдээ ер нь 30-40 мянган жуулчид очдог. How much гэдгээс ахуулаад одоо тэнд бараа бүтээгдэхүүнээ борлуулдаг байдаг гэд. Хэдэн жилийн өмнө явган явж исэн бол энэ жил хойд надны бол Excel унтсан л юм лээ. Нэг жоохон жоохон бараа тэндээ борлуулдаг. Тийм учраас бол асуудлыг комплексоор нь тавих хэрэгтэй болов уу гэж ингэ санагдаад байгаа юм. Энэ Английнхаа дагуу олон улсын хулгачих ихтэр эн чинь удирлын чанартай байгаа юм. 6 7 8 сарын л асуудал байгаа юм. Гэхдээ Оросын талтай жилийн 12 сар чи наана бүрэлдэхүүнээ барь гэх юм бол нөгөө тал чинь бол бас л хэцүү байгаа байхгүй юу. Одоо тэрүүгээр явж байгаа хүн байхгүй. Тэг тусмаа 3 дахь хурын жил. 6 7 8 сар л. Сезонны характертай болох өөрөөр хэлэх юм бол 2 талын удирлын чанартай гэдэг бомбтыг гаргаж ирэх юм бол зөвхөн ханх мондын асуудал биш байхаа гэж бодож байна. Нөгөө нэг асуудал бол энэ ганц хил гайлын асуудал биш юм аа. Энэ юу өсө цогцол бүр сая гонжиглож даргач ярьж байна. Цогцол бүр асуудал юм шүү дээ. Энэ нэг талаасаа мэдээж хил хилээсээ илүү гайлын асуудал байгаа юм. Дээр нь зам тээврийн асуудал байгаа юм, эрчим хүчний асуудал байгаа юм, аялал жуулчлалын асуудал байгаа юм, байгаль орчныг хамгаалах асуудал байгаа юм. Тэгэхээр бид асуудлыг дотроо шийдэх юмр асуудал байна гэдгийг бол нэг ангилж тавих хэрэгтэй. Эн дээр бол миний тодорхой санал юу вэ гэхээр бол одоо байнгын хорооны даргаасаа асуух сая энэ одоо асуудлыг одоо сэтсэн сэтванжиг гишүүнээсээ асуух асуулт. Энэ ерөөсөө илүү байдлын байнгын хорооны тогтоолын хэлбэрээр энийг гаргуул ямар вэ? Өөрөөр хэлэх юм бол дотоодын байгууллагуудаа тодорхой чиглүүргүүдийг өгсөн. А нөгөө талд нь бол хоёр дахь асуудал нь Оросын талдаа бид өнөөдөр яг юу тавих юм бэ? Оросын талдаа тавих одоо бололцоо бидэнд гарч байна. Энэ сарын сүүлээр Монгол улсын ерөнхийлөгч тэрүүгээр айлчлал Москвад тэр хүрээндээ тавих асуудлын дотор энэ асуудлыг бүр зөрүү дахид тавьмаар байгаа. Ноднын 100 одоо улсын хурлын гишүүд оролцоод
Миний методо санал тавиад Монгол улсын ерөнхийлөгч нар ханх мондын боомтоор орж ирсэн. Тухайн цагтаа бол тэр нь бол мөлий нөлөө үзүүлсэн гэж ярьдаг юм билээ. Ямар ч үсэн тэр зундаа бол орсуудын хүнд суртал арай зөөлрсөн гэж ярьдаг юм байл. Манайхан ч гэсэн тэрэндээ анхаархан карлаа одоо хамдуулсан гэж ярьдаг. Энэ жил ерөнхий сайдыг одоо тэрүүгээр явуулах тал дээр гадаад харилцааны яам маань бас анхаараач ээ. Хэрэг эрхлэх газар бас анхаараач ээ. Бид нар бол нэг цаг дээр л байнга цохоод байх хэвээр. Оросын талаас дутуу байгаа. Тэнд очисон хүн бол тодорхой харддаг байхгүй юу? Монголын талаас бол мууч сайн ч одоо тэр цэвдэг дээр барьсан гэж байна. Гэхдээ цэвдэг дээр ч байхгүй нэг юм барьцсан л байгаа байхгүй юу? Яг дэд бүтц талаас манайх зам харгуй тэр эрчим хүчин дээрээ л анхаарах болохоос биш. Яг тэр бомбын тогтчлэлтэн дээр бол манайх додомдох юм бол би. А гэхдээ Оросын талаас хамаагүй их юм хийцэн. Тийм учраас орсуудыгаа бид шахах бололцоо таагүй. Гэхдээ бүхний хийцэн гэж хэлж байгаа юм биш. Гүцэх юмнуу зөндөө бий. Тэнд ажиллаж байгаа хүмүүсийн нөхцөл гэдэг бол хүн дэвтэр нөхцөл ажиллаж байгаа хил гайлийнхан. Тасхноосод голцоо явдаг юм байлээ. Тийм учраас миний тодорхой санал ийм тогтоолын төсөл Сэдван чиг гişүүн маань одоо хийвэл би бусад гişүүдтэй хамт энд оролцоход бэлэн байна. За. Тогтоол гаргая гэсэн ийм санал байна. Болох уу? Та энийг юу гэж үзэж байна? За энэ дээр санал ийм хэлбэрээр хэллээ болох уу тий? Болно бол. Энэ бол өөрөө байнга хараа санаачлаа. Сэдван чиг гişүүн асуулга тавьсан асуулаар нь биш. Ерөөсөө байнгын хорооноос энэ ханх бондын бомбтын асуудлаар байнгын хороо саяныхаа үр дүн дээр ягаад тусгайд нь өөрөө байнгын хорооны хилцэх асуудал болгоод хилцэх асуудлын төлөвөнд юу ч оруулж болдог шүү дээ. Тэгээд тэн дээр тэрнээс тэр том бомбтын асуудлууд төр наахыг оруулна гэвэл одоо юу гэдэг шууд удаан дотор нэг ширхэг удаа ялгаж байгаа шиг л. Тиймээс яг тийг санаачлаад байнгын хорооны санаачлаар асуудал болгоод энэ асуудлаар тусгай одоо баримт бичиг одоо боловсруулах эсрэг байна. Энэ үнсдэр одоо яг үргэлжлээд биш тусдын асуудал бол яг юм баримт бичиг явж байгаа. Хоёрт нь 2009 онд гурван байнгын хорооны ажлын хэсэг байгуулагдаад энэ бомбтын асуудлаар байнгын хорооны тогтоол гаргасан юм байна. Маш дэлгэрэнгүй том тогтоол. Энэ тогтоолын хэрэгжлийг бид нар сайхан хэлцсэн шүү дээ. А тэрний дагуу бид нар дахиад нэг тогтоол гаргая гэдэг гаргана гарахгүй дээр тулчихад байгаа шүү дээ. Та нар бүгдээр санаж байгаа. Өнгөрсөн доног хэлцсэн. Энэ тогтоолын төсөл одоо ингэж явж байгаа. Дөрвөн залтаас хоёрын хас яг та нарт тагсан. Одоо л энэ дээр л тодорхой оруулна гэсэн. Дахин дахин одоо бомбтын асуудлаар юм 3 4 4 зэрэг юм гаргаад хэрэггүй. Тэр саналаа тодорхой босруулаад энд оруулах асуудлыг гүшүүлдэг. Бацур дээр сая таны хэлсэн юм дээр зүгээр нэг юмэг манай эрхэм гүшүүд бас бодно үсттэй. Зүгээр ерөнхий тоогоороо бол Орос Монголын худалдаа бол 3% байгаа. Манай гадаад худалдаа нь ердөө 3%. Юу хэлээд байна вэ гэхдээ бол монголчууд бол одоо Монголын ямар ч гэсэн хувийн сектор бол Оросыг бол худалдааныхаа гол түлшээ гэж үзэхгүй л байна шүү дээ. Ердөө бид нар 3% хэмжээд л үзэж байна. Одоо бол нэг танараас ингээд хамаарад хараад болчиход ингээд байгаа юм бол байхгүй шүү гэдгээ зүгээр макро төвшөндөө бол ингэж хэлж байна. Одоо байгаа баримт нь. А нөгөө талаас Оросоос тавьж байгаа тэр тарифуд байж байна. 20-40% тариф гэдэг бол зүгээр 10 жилийн өмнө ямар байсан мэдэхгүй зүгээр өнөөдөр бол 21-р зуунд бол зүгээр л монголчуудтай худалдаа хийхгүй л гэсэн үг үздэй юм чинь. Өөрөөр юу гэж орчуулж болох вэ тэрийг ер нь 10-20% татвар тавина гэдэг чинь. Тэгээ энэ бол өнөөдөр байгаа яг факт байхгүй. Тэр утгаар нь бид нар бас асуудлыг давхар харж ер нь зүгээр энэ гадаад эдийн засгийн харилцаа тэнд дотор Орос Монголын эдийн засгийн харилцаа да тэрийг хэрэгжүүлдэг механизмууд нь жоохон ямар хөө өнгөстэй байх юм бэ гэдг нь бол тэр сая таны хэлээд байгаа тогтоол дээр нэлээд тодорхой тасгаж өгмөрд над санагтаад байна. За. За одоо хүлээж байна. За хэлцэгчгийн асуудалтай холбоотой гişүүд асуулт авч хариулт тавлаа. За дэгийн тухай хуулийн дагуу зөвхөн асуулт тавьсан гişүүн 1 минутанд багтааж санал хайлах юм хэрэгтэй. За сэд ванч. За баярлалаа. Энэ асуудалд би энэ зандан шатар сайдыг чихэн ажлуудлаа гэж санаачлаг гаргаж ажиллаач ээ гэж одоо хүсэж шаардах гэдэг юм аа. Энийг тарайхс гişүүдээ санал авчихсан. Энэ хамтарсан сэнг азрын мөрийн хөтөлбөрт орсон зүйл шүү. Энэ хан хатгалын бүсийг аж үйлчлийн бүс нутаг болгоно. Тэгээ ирэх дараагийн жоо. Хатгал хангийн одоо ерөнхий төлөвлөгөөг батлуулна гэд. Зэд ууч хэцүү хэцүү. Энд дээр. Тэгээ энэ хүрээнээсээ бодсон ч гэсэн энэ дээр ажлуудлал өгч ажиллаач ээ. Зүгээр энд цугсын төрийн сэнг азрын агентлагууд энэ төрийн алуудын төлөөлж гисэн шахан санаачлал гаргаач ээ гэж би хэлэх гээд байна. Өнөөг хүртэл тун санаачлал муутай ажиж ирсэн шүү. Эрхцүү орчин нь бүрдсэн гэдэг тэгээ ажил болохгүй байна гэдэг нь
юу хэлээд байна вэ? Санаачлаг дутаад байна. Ажил хэрэгч одоо санаачлаг тийм ээ. Хөдөөгийн төлөө явдаг, зүтгэдэг ийм одоо зүйл өтгөд байна шүү дээ. Тэг энэ дээр онцгой анхаарах чи гэж би хэлмээр гом. Тэгээд 102 3-ын үйлрэлд Оросод бол анх руу маш их хэрэгдэг болсон юм аа гэнэ. Сүүлийн 2 3 жил. Зөвхөн анхд одоо 6 жуулчны бааз байж байгаа шүү дээ. Орос бүрээдийн хөрөнгө оруулалттай хамтарсан байгийн 6 жуулчны бааз бий болчихсон байж байгаа. Наазахан дээр хүмүүсийн орж ирж байгаа визний асуудал дээр ч гэсэн яахан өнгөн шуурхай хандах асуудал байдаг юм бэл. Заавал гадаад харилцааны яамд хандаж нилэн удаж нилэн олон шатаа дамжиж яаж нэг виз гардаг. Хэмжлэнгийн энэ манай төрийн албадаас энэ бомбын урсгалыг сайжруулах тал дээр онцгой анхаарач. Энэ сийн газрын ерөөс ажил юм шүү. Энэ хөдөлмөрийн хөтөлбөрт орсон зүйл. Би зөвхөн тойргийн явцгүй ирэх ашгаас энийг шаардаад байгаа юм биш. Ерөөсөн анх гэдэг маань бол очиж үзсэн хүн бохон бол үнэхээр одоо осгүй сайхан байгаль гэж хэлнэ. За анх талдаа дэд бүтцийг сайжруулах асуудал дээр бол их хурлын гүшүүд бид бас санаачлах гаргаад тэр бомтоос анх хүртэл 23 км зам тавих асуудлыг эхлүүлээгээ тодорхой хэмжээний их усур тавьж өгөөд ингээд зургийн нийлэг ажлын эхлүүлэх ажлыг бол хийж байгаа шүү дээ. Гол нь одоо энэ мөрийн хөтөлбөртө орсон ажлыг л ажил хэрэгч болгооч ээ гэдгийг би дахин дахин шаардмаар байгаа маа. Цаашдаа шаардаж явах байх. Лунгуя одоо тэр ер нь зөвхөн хангач биш энэ бомбтууд дээр ажиллаж байгаа энэ төрийн албадын нэгдсэн удирдлага тогтолцоо. Нэг толгойтой болгох. Одоо бүгд олон толгойтой байгаа шүү. Энэ сууж байгаа одоо бүх албадын төлөөлөл байдаг юм шиг юм байгаа. Дээрээс нь засгийн газрын бүрэн эрх төлөөлөгчд бас байдаг юм шиг юм. Одоо гашуун цухайд энэ бомбтууд дээр зөндөл олон төрийн албадын төлөөлөл ажиллаад байдаг. Ингээд нэгдсэн удирдлагаар хангасан юм байдгүй. Тус тусыгаа хууль дүрмийг ярьсан тийм ээ. Өөрсдийн байр суурийг хамгаалсан тэрсэлдсэн нэг ийм л дүр зураг ажиглагддаг шүү. Энийг одоо цаашдаа засах ёстой гэж ойлгож байгаа. За баярлалаа. За баярлалаа. За ингээд өнөөдрийн байнгын хороодын хуралдаа өгөөд дуусч байна. Ажлын хэсгийг нь баярлалаа. Гишүүд бас баярлалаа.